За, Парисыг бол Айфелийн цамгаар төсөөлдөг. Энэхүү цамгаа нь бол 1889 онд Густав Айфел гэсэн барилгын инженер барьсан юм байна. Тэгээд анх баригдтаа бол Парисчууд бол тийм амар дуртай байгаагүй. 20 жилийн дотор нураа гэсэн төлөвтэй байж байгаад Яванда бол одоо тийм радио дамжуулах цаваг болсон юм байна. За, тэгээд өнөөдрийн байдлаар бол жилдээ 7 сая жуулчин ирд юм байна. Тэгээд 120 сая долларын орлого ашгийг Парис хотод авчирдаг. Маш гоё тийм буянтай бахархмаар тийм цамаг байна. Тэгээд энэ цамаг нь бол 300 м өндөр, 1665 шаттай. Тэгээд 1939 он хүртэл бол дэлхийн хамгийн өндөр барилга байж байгаад Нью-Йоркийн Chrysler Building-д орон зайгаа тавьж өгсөн юм байна. Гурван одоо Версалийн хааны ордон руу явж байна. За, тэгээд энэ ордон нь бол одоо Францын 17-аас 18-р зууны соёлын ноёрхлыг харуулсан шолон гоё тийм уран зураг, уран баримт болон одоо барокк архитектурыг харуулсан маш үзэсгэлэнтэй ордон байна. За, энэ явж байгаа өөрөө бол Hall of Mirrors гээд толин заал буюу танхим. Ойролцоогоор 357 шиг тийм толилтой. Тэгээд 1919 он дэлхийн 1-р дайнд дуусахад Версалийн одоо их тамны гэрээг зурж байсан юм байна. Энэхүү хааны ордон хамгийн анх King Louis 13 дугаар хааны одоо ангийн байр байж хахад 14 дугаар хаан 1680 онд албан ёсоор хааныхаа одоо захиргаа байгуулж албан ёсны ордон болсон юм байна. За, тэгээд энэхүү Версалийн цамаг нь бол хааны одоо унтахын өрөөнөөс эхлүүлээд зарц наруудын өрөө хүртэл ойролцоогоор 2300 гаруй өрөөтэй юм байна. Нийтдээ 67,000 м² зайтай. Дээр нь тэгээд гадаанаа 1400 гаруй усан оролцоортой. 8 сая м² цэцэрлэгт хүрээлэн байгуулсан маш гоё үзэсгэлэнтэй. Миний харж ирсэн хамгийн гоё том ордон байлаа. За, одоо Швейцарын алдартай Женевийн нууран дээр ирсэн байна. Энэ нуур нь болохоор Европын Альпийн нуураны хамгийн том нуур бөгөөд 580 км² хэмжээтэй. Тэгээд газар нутгийн байдлаар бол 60% нь Швейцарт, үлдсэн 40% нь Францын газар нутагт хариалагддаг юм байна. Тэгээд энэ харагдж байгаа усан өрөөлөөр бол дээшээгээ 140 м өндөр маш хүчтэй тийм даралцтай усаар одоо оргилдог. Тэгээд би халуун дүрсэн болохоор доор нь заавал очиж зогсъё гээд энэ хүмүүсээс зураг аваад өгөөч гэдэг ахвасан. Маш гоё тийм артс шиг дурсамж байсан.
За энэ аяллаа хамгийн гоё хэсэг нь бол энэ Грэндэн Волтын тосгон байлаа. Энэ тосгон нь болохоор ойролцоогоор 3800 ваттай. Тэгээд жуулчид маш их ирдэг. Ягаад тэгэхээр энэ нь болохоор Европын хамгийн өндөр өргөл болох Jungfrau-Joch-ийн үүд хаалга тосгон гэж яриад тийм билээ. Нэг харамсалтай зүйл нь энэхүү тосгонд 3 хонсон. Тэгээд бид гурав ингээд дахиад нэг 7 хоног амрах гэсэн гэж амар хүсэж байсан. Үнэхээр байгаль бол үнэхээр тасархай, үнэхээр өсөлтөнтэй. Миний харж байсан хамгийн гоё байгальтай газар байлаа. Тэрсэн байж. Би өөрөө гаргах. Бас би өөрөө гаргахмаар юм. Ингээд бас нэрвэж. Маргааш тийшээ гар. За би шаарлч. Нүгтстэй. Европын топ оргил. Эндэр оргил. Тэг кабел кар явуулж магадгүй. Сквал трейнер ч явуулна. Тэгтээ трейнер явахын тодорхойлсон. За багт. Өөрөвчтэй аялал. За баяр та. За тэгээд энэхүү аяллаа бас нэгэн гол үйл явдал бол Европын хамгийн өндөр өргөл болох Jungfrau-Joch гэсэн мөнгө цастай уул руу гарсан байгаа. Энэ өргөл нь болохоор далайн түвшнээс дэшегээ 3454 м өндөр мөнгө цастай ийм сайхан өргөл байсан. Тэгээд нэг сонирхолтой юм ингээд амар халуун шууд бодоологтой ингээд аялал явж ирсэн чинь дээшээ гарсан чинь ингээд гівд амар хүүтэн тэгээд анх удаага ингээд 100-ны үеэр ингээд цас гарч үзлээ. Аюу сонирхолтой байлаа.
За ингээд 10-аас 11 хоног явсан. Аяллийн влог маань дуусч байна. За энэ хүртэл үзсэн бол та лайк болон subscribe, share дараарай. Тэгээд доор ихэд коммент үлдээгээрэй. Хамгийн дуртай сэний байсан бэ. Үзэнд маш их баярлалаа. Тэгээд дараагийн влогоос уулзъя.